За, сайн байцгаана уу? Аялал хэр байна даа? Аялал stressful. Гоё байна. Ходоод өвдөгсөн гэсэн аялал байна. Ходоод анх удаа өвдлөө. Тэгэл тамп гэж нэг иймэрхүү газар. Орж мөргөн дээ. Тийм. Гэхдээ бид хоёр төлбөр төлж орохгүй те. Орохгүй. Зүгээр гаднаас нь харах байгаа. Эндээ ингээд татсан байдаг юм байна. Эндээ ийм том талбайтай. Тэр манай цэнхэр автобус харагдаж байна. Тэгээд бид нар ер нь шөнө яваад те. Шөнөжин яваад өглөө аягүй сайхан цагтаа амжиж ирсэн. Тэгээ we have Би жолоочийг унтуулахгүй тулд. Жолооч бараг л унтаад байсан тийм. Ингээл Өөр хажуугаас мессенжерийн далаа хийж ярьж. Торгоолоо. Тэгээ бид хоёр өнөөдөр Sunday учраас we're gonna go to church and we're gonna make a video there. We're so excited because бид хоёр 3 цаг сууж болно. Тэгээд тийм байна. Тэгээ бид хоёрын анхны шинэ паспортон дээр дарагдсан анхны тамга бол Оросын тамга байлаа. Удахгүй Оросын ариун сүмд байсан. Special байсан тий. Тэгээд энэ аялал маань аягүй гоё сонирхолтой сайхан болно гэж бодож байна. Хүмүүс маань funny, гоё хүмүүс юм. Interesting, тэгээ сайхан сайхан хүмүүс байна. Тэгэхээр бид нартайгаа сайхан тэгээ явна даа. Ийшээгээ бол гоё гоё юм байна. Оруулж харуулнаа. За, тийм байна. Аялалд нь амжилт хүсье. Бид хоёр үл мэдэх цэцэг отгонд болсон байгааг харж байгаа.